Эх орны ирээдүй болсон залуус бид гэр бүлийнхээ амьдралын баталгаа болох орон сууцаа ипотекийн зээлээр авдаг. Гэр бүл үр хүүхдийнхээ ирээдүйн сэтгэл тайван амьдрахын үндэс суурь болсон орон сууцаа бид ипотекийн зээлээр авсан. Орон сууцны санхүүжилтийн тогтолцоо бидний тухтай амьдралын эхлэл болж байгаад талархдаг. Мэргэжилдээ эзэн болсон хүн минь дараагийн зорилгынхоо төлөө тууштай хөдөлмөрлөх тулга цэг болсон орон байраа ипотекийн зээлээр авсан. Үр хүүхдийн минь ирээдүйн баталгаа болсонд би талархдаг. Монголын ипотекийн корпорац 95 мянган орчим өрхийн ипотекийн зээлийг худалдан авч үнэт цаасжуулан 20-оос 30 жилийн хугацаатай болгож олон мянган өрхийн тухтай амьдралыг эхлүүлжээ. Монголын ипотекийн корпорац.